Хүнийхэн хүнийг нэр төртэй, үнцэнтэй ажиллаж амьдрах, наад захын стандарт хэм хэмжээ, хүн шиг амьдран, оршихуйн үндэс билээ. Үүнийг тэмцсэн улс орнуудын хөгжлийн зорилго нь хүмүүсийг урт удаан хугацаанд эрүүл сарвал, бүтээлч амьдралаар амьдрах боломжит орчинг бүрдүүлэхэд оршдог. Гэвч энэ нөхцөл байдал дэлхий дахинд харилцсан адилгүй бөгөөд улс орон бүрийн хүн амын хүн шиг амьдрах эрх нь эдийн засаг, нийгмийн зохистой бус өсөлтөөс үүссэн өөр амьсгалын өөрчлөлтийн үр дагаврын улмаас зөрчигдөж байгааг хэн бүхэн мэднэ.